Тэгэхээр хэдүүл ерөнхийдөө танилцчлаа. Одоо тэгээд ер нь компанид ажилд орохын тулд юу бэлдэх хэрэгтэй байдгийг, ер нь юуг анхаарах хэрэгтэй байдгийг, те. Ер нь хэзээ өргөдлөө бэлдэж эхлэх хэрэгтэй байдгийг, тэр талаар ер нь хэдүүлээ ярилцъя. Цацрал эхлээд хэлэх үү? Цацрал талаар нөгөө нэг хэзээнээс apply гэж эхлэх вэ гэдэг чинь шүү дээ. Ерөнхийдөө PhD-ийн програм хими инженерийн хувьд болохоор та дундч хугацаанд болохоор 5-аас 6 жил. Тэгэхээр зөвлөл зөв одоо recommended одоо хугацаанд тэгэхээр нэг 4 дахь жилдээ юм уу 5 4 дахь жилийнхаа сүүлээс эхлээд яг industry-д орё гэж бол бодож ивэл хүмүүс нөгөө нэг ямар одоо ажлын байр байна, хайгаад эхлэх хэрэгтэй 4 дахь жилээс эхлээд. Тэгээд зарим сургуулиуд болохоор яг нөгөө industry-гийн recruiter нь нөгөө ажлын байрд одоо авдаг хүмүүс нь хурж ирж, сургууль дээр нь шууд хурж ирээд шууд target recruit хийдэг. Эдний сургуулийн хими инженерийн програм аягүй сайн, бид нар эдний сургуулиас хими одоо ирээдүйн хими инженерүүд аавна гээд яг тэдний нэг нь болохоор даа байсан. Тэгээ яг сургуультай байгаа одоо PhD-гээ сурж байгаа 4 дахь жилдээ, одоо 5 дахь жилдээ төгсөхөөс нэг жилийн өмнө яг тийм recruiter ирэхийг сайн хараад, тэгээд хэрвээ бүр 2 дахь 3 дахь жилдээс нь ч хамаагүй ярилцлаганд орох гээд үз. Эртхэн ингээд ярилцлаганд орох тусам тийм одоо experience цуглуулна шүү дээ. Хэрвээ оо чи амар ихтэй нэ гэсэн ч хамаагүй яг ямар шүү асуулт асууд юм байна гэдгийг эртнээс мэдээд авал зүгээр. Тэгэхээр ерөнхийдөө нэгдүгээрт нь яг ямар компани recruiter танаа сургууль дээр ирж чинь тэрийг сайн хараад болж өгвөл тэд нартай ингээд интервью цаг авахыг бод. Хоёрдугаарт нь LinkedIn байна, одоо онлайн ажлын байрууд байна гэх юу apply-даад үзчихэл байсан дээр.